За, өнөөдөр ингээд он гарахаас өмнө Кудагын усаар болж жингээ үзүүлсэн. Баянгол дүүргийн цалинг эхэлж байна. Тэгээд оны сүүлийн хоёр улсын болно. Тэр хоёр оролцсон. Хөгжлийн дэмжигчдийн баг. За, тэгээд дүү нар маань сайхан үзэж байсан. Тэгээд Даваасүр ах дээр очиод өвдгөө бэртэл гэмтлээс сэргийлээ сайхан боолгож байгаа талаалтаа найзтайгаа хийгээд. За, халаалтаа дуусгачаад мэдээж ахаараа юмаа одоо боолгож бэлтгэнэ. За, тэгээ үзэж шалгуулад ёсолжоод өрсөлдөгч тамирчинтайгаа тоолсон. Тэгээ ерөнхийдөө энэ кудогийн шилийн юм маш хатуу учраас цохиход их гараа гэмтээчих гээд их эмзэгэлж байсан. Тэгээд аль болох одоо үзэхээрээс дотор хагалж урагшлах calf kick гэдэрээ ерөнхийдөө үзчихэд. За, тэгээд бушуухан л дуусгахын түүс болж байсан. Тэгээ өрсөлдөгч маань ёслоогүй болохоор жоохон гомдсон гэж. Дараагийн юм маань ерөнхийдөө бас их ноолдоод байхыг хүсээгүй учраас бушуухан шиг гартан татаад дуусгасан. Мундаг амьтан байлаа. Медаль авсан аа. Хөгжөөн дэмжигч сууж байна. Гайхалтай хүмүүстэй. Кудогийн төрөл нь карате, жужитсу, бокс зэрэг тулааны урлагийн олон төрлийн техникийг хослуулдгаараа онцлогтой. Нэмэх 270-аас дээш буюу хамгийн хүнд жинд үнэнхүү нарын тамирчид түрүүлж 2025 оны улсын аварга шалгаруулах тэмцээний онцлох амжилтын эзэд боллоо.